За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. А Mac Talk нэвтрүүлгийн маань эхлэлч дугаар эхэлж байна. За тэгээд өнөөдөр бид нэр зочинтой байгаа. Нэг зочин нэмэгдсэн. Тэгээд өөртөө танилцуулаад өгч тээ. За намайг Chama гэдэг Ard Capital Group-ийн хөрөнгө оруулалтын шинж байж. За дахиад Ardnaа байна. Нар уучрлаа. За Гамболтой. За өнөөдөр бид нэр Lend Имен Бакус сагун компани нийт нээлттэй бонд гаргаж байгаа. Тэгээ бондын талаар болон лендинг талаар мөн босад одоо тахтгийн талаар яриа өрнүүлнэ. За эхлэ. За одоо яханд юу нэг асуух юм бол асуу. Асуу асуу. Зүгээр яг зүгээр юу яаж та. Асуухаасаа эхлэх үедээ хоёр яахгүй. Бонд зарж байгаа юм чинь тийм юу нэг яагаад лендинг одоо үед яг одоо цаг үед чинь тийм ээ ах хөстэй лендинг дав тал нь юу юм гэдэг юм тийм тэгэл яриа өрөөл явчихлаа тийм за тийм за за ленд мен одоо 5 тэрбум төгрөгний тэг жилийн 17% өгөөжтэй бонд хасгаж байна тийм за тэгэд ерөнхий зориулалт бол зээлийн санхүүжилт байгаа за нөгөө төгөр ер нь бол яг энэ зээлийн зорилго маань өөрөө юу вэ гэх юм бол яг одоогийн эдийн засгийн ийм үед те за тэгэхээр хөрөнгийн биржа маань жоохон унтаа байдалтай байгаа те энэ үед бол нэгт хөрөнгийн зах зээлийг өтөвчүүлэх те за хоёрт нь бол компани өөрийн санхүүжилтийг одоо нэмэгдүүлэх за тэгээд зээлийн хямд их хөсвөрийг те авах гэсэн ерөнхий зорилгоудын хүрээнд бол явагдаж байгаа маа. За яг бол Lend-ийн маань банк самуун байгууллагын хувьд ярихад бол энэ бонд босгох тал дээр бол арим туршлагатай за тэгээд гадаад дотоодгүй бондыг бол маш их хэмжээгээр босгож ирсэн. За тэгээд яг уу ер нь бол одоо нөгөө нэг хаалттай хүрээнд те бонд босгоод яваадах хүрэн боломжууд бол их нарт бол нэгдтэйгээс ч илүү их байсан баг. Харин тэгээд энэ дээр бол бид нэр одоо ярилцаж хөрөнгийн бирж дээр гарч ирээс те за тэгээд мөн үйл ажиллагаа бас идэвхжүүлээд хөрөнгийн бирж дээр танилцуулга хийгээсэ гэдэг гэж одоо хоорондоо ярьцаж тохиролцсон үндсэн дээр бол энэ үед бол гарч ирж байгаа сайшаалтай гэж би бол хөвдөө бол дүгнэдэг юм аа. За нөгөө төгөр ер нь бол эдийн засаг одоо ингээд муудаад те ирэхэд бол одоо банкуудын одоо хадгаламжийн хүү буураад те 10 11 лөө орцсон байгаа үед бол 17% өгөөчтэй тэг бонд гэдэг бол за тэгээд санхүүгийн зохицуулахороо хөрөнгийн биржээр давхар хянагдаад за тэгээд баталгаатай гэдэг нь нотлогдоод гараад ирж байгаа ийм одоо баталгаатай санхүүгийн хэрэгсэл бол одоо нөхцөл байдал бол ус агаар шиг хэрэгтэй байна гэж би бодож байна л да. Тэг ер нь бол яг зөвхөн яг бонд гарахын хувьд бол миний хувьд бол баяртай. Гэхдээ энэ манай хатруул бол юу иш цочлохны пауз биш шүү зөвхөн бид нэр ярилцж байгаа. Яг тэгэхээр хамгийн сүүлд юу л гарсан шүү дээ тий. Өмнө нь бид тест 17.6 мөлөө сүүлд 17.5 үү тий. Аа чиний сайн дээр юу байна л та? Баг их хүсэлтэй гэж тийм их хүсэлийн санхүүжилтийн зардал багтаа гэж 17% тий. Миний сонж байгаар бол уус манатай ч гэсэн мэдээлж хэлсэн хаалтаа өөр нэгэн бонд гарсан байгаа бах тий. Тий ямар нэгэн санхүүжилтүүд явж байгаа. Аага процентүүдээр харахаар бол а юу багхгүй лээ. Аа яг ямар хэмжээний яаж ажиллаж байгаа гэсэн мэдээлэл би тодорхойсон байж магадгүй. Гэхдээ намайг харахад бол байгаагүй. Аа хуулийн төгөлтөн дээр бол ерөөдөө зээлийн гэрээнүүд байлээ. Аа тэрэн дээр бол хүү нь бол байхгүй лээ. Хүүгийн дарцсан байлээ. Хүүгийн хэрэгсэлсэн байгаа юм шиг байлээ. Тэгэхээр яг одоогийн одоо юу гэдэг 17% өмнө гарч ирсэн бондуудаас палта өрний ч юм уу бондус хямдхан байж чадах уу? За энэ бонд бол илүү өндөр зардалтай ер нь хаалттай. Бондос бол өндөр зардалтай гарч байгаа. Учир нь одоо нээлттэй бонд гэдэг утгаараа хөрөнгийн бирж хорооны одоо зохицуулалтанд ороод тийм одоо мэрэгжлийн бус байгууллагад тийм апдейт хуулийн дүгнэлт үнэлгээ зэрэг одоо нэмэлт зардал гарсан. Түүнээс гадна одоо нээлттэй бонд болохоор одоо олон нийтэд танилцуулах маркетинг зардал энэ төр гэх мэт ер нь маш их зардал нэмэгдэж гарч байгаа. Тэгээд яг бондын зардал бол нэлээд хаалттайгаас бол хамаагүй өндөр. Гэхдээ бид нар өнөөдөр үн цаас гаргаж таагаад харилцан тохиолдлын нийгмийн
одоо ажлын хүрээнд энэ хөрөнгөний бэрхшээлийн бондыг цаавал санал болгоё гэж ярилцсны үндсэн дээр гаргаж байгаа. Түрүүн суу бондыг хэлчихсэн. Суу бонд гарч явах үед чинь бол нөгөө нэг бондын хүү бондын өгөөж ин дотор чи 10% байсан шүү дээ. А гэтэл чинь шинэ төтөрийн хуулиар нөгөө бондын дотор чи 5% болсон. Тэгэхээр одоо лендинг бонд чинь бас татрын үед бас тий гоё үед гарч байгаа болохоор нөгөө яг авч байгаа хүндээ үлдэх өгөөж нь бол нөгөө 10% дотор биш 5% дотор тэгэхээр бас хаалттай бондууд бол 10% дотор тээр байгаа шүү. Энд чинь нээлттэй гэдэг утгаараа бас тэрэн дээрээ бол яг авч байгаа хүнд үлдэх юм бол бас гарах байх шүү. А компани талаас нь хэрэглэг компанийн талаар ярил л тээ. Ер нь бид өөрөө мэдэн шүү дээ. Танай хоёр та хоёр бол бүр сайн мэдж байгаа. Угаасаа перспективс бичсэн учраас би яа санхүүгийн үйлчлэлтийн хувьд бол мэдээж нэгдүгээр амжилт байгаа. Сайн компани, ашиг орлогоч сайн байгаа. Тэр харьцааны үзүүлэлтүүдийг харсан гэсэн ер нь бол нэг бидний жишээ аваад байгаа нэг олуулсан жишгээс бол ихэд доогор яваад байгаа шүү дээ. Ихэд тэрийг байх юм бол хувьцааны хайц цааш төсөх нь бол тодорхой гэсэн тийм үзүүлэлтүүд байгаа тийм. Энэ дээр ер нь та юу гэж харж байна? Хувьцааны одоо ханшийн тухайд дээр нь компанийн үйл ажиллагааны тухай ер нь угаасаа нөгөө нэг андерлийн дүгнэлт гэж тавьдаг гарддаг шүү дээ тийм үү? Яагаад манайх хүнийг гаргаж байгаа юм бэ гэдэг дүгнэлтээ хийж өгдөг шүү дээ тийм. Тэрний үүд та ярил. За одоо шин яг уу одоо яг нөгөө нэг андрайтер компани болохоор тийм. За энэ компани одоо ингэ цаашаа өснө үү гэж ярихаар жоохон хүмүүс хэмжилгүй сонсдог ч магадгүй л тийм. А гэхдээ тоон утгуудаар ярих юм бол тийм. Тоол үний ярина шүү дээ. Ер нь тоо утгаарахгүй шүү дээ. Тоон утгуудаар ярих юм бол үйл ажиллагаа нь бол өнөө үед улам л хэрчмжиж байгаа ер нь бол зөвөр л цэвэр ашигласан харахад ч гэсэн тийм. Ер нь бол одоо 2019 оны эхний үеэр л гэж одоо 1.2 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай байсан тийм. За энэ дээр ийм за энэ 20 онд бол 19 оны тайлбар шүү заа юу 7 тэрбум төгрөгийн ашигтай байна гэдэг юм уу тийм. 4.9 тэрбум ашигтай ажилласан тийм 19 онд. Тийм. EP 961, P 5, дансны үнэ 21.5. Дансны үнэ сайхан харагдаж байна тий. Одоо тэгээд одоо тэр одоо за тэгэл янз бүрийн энэ видео үүсэх баг. Тэгэхээр жишээлбэл бонд гэдэг ааш тий. Одоо нэг бонд чинь одоо энгийн хүмүүс хэлэхэд бол агаламж зээл гэдэг хэлцээг л биржэл дамжуулсан л бүтэхтгүй шүү дээ. Тэгвэл нэг хүмүүс барьцааны үеиг асуугаад өгөхгүй одоо бонд гэдэг нь төлөхгүй л яхаа ингээл мэдээж төлөх л баг. Тэгээ зүгээр хувьцаагаа барьцаасаа гэж болох шүү. Зөв өөрийнхөө хувьцааг. Тий. 250 сая ширхэг. За. Нэг ширхгийг нь ганц системсийн л одоо хувьцааг сууж шүү. Талуу компани өөрөө зэмжлэх хувьцааг барьц. Тий. Компанийхаа барьцаа. За. Тэгэхээр чи 5 тэрбумын бонд болоод түүний хүү энэ чинь хугацааны эцэст хүү хугацааны эцэст. Тэгэхээр чи 17 гэхээр чи юу гэдэг юм? 575 85 үгүй ээ 5 амар тооцсон. За тэгэхээр 5850 саяыг хангах хөөц барьцаах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр нэг ширхэг хувьцаага 20 хэдэн дөрвөр бодож барьцаалж байгаа. Тэгээс өөр хувьцаа болохоор үнэлэхтэй одоо биржийн 6 сүүлийн 6 сарын жинсэн дундаж хан шиг барьж үнэлсэн. Тэгэхээр нэг хувьцаа 37.7-оор одоо үнэлсэн гэсэн үг нь болохоор нэг ойролцоогоор 9.4 тэрбумын одоо үнэлгээ бүхий хувьцаа гэж хэлж болно л доо. Аа за. Гэтэл эрсдэлтэй шүү дээ. 20 хувьцааны ханш нь одоо 30-тай байгаа тийм үү? 20 наатаж асуух гэж байна. 20-тай байхад муу амлалцаа биш шүү. Одоо зүгээр юм чи яан зүрийн чөлөөтэй асуултад 90 яад ингэ дутгаар шүү. Одоо ингэ 37 зүгээр бодоод. Тэгэхээр 37-аар бодохоор давна шүү дээ. Хамаагүй тийм дээ юм үнэлгээтэй 5 тэрбумын зээл дээр. За тэнгуй чин хамгийн муугаар отод хэд дээр тэнцэж байгаа юм? 23 дээр байсан. Одоо шийдэл 23-аас доош ханш за унахгүй байх за. Гэтэ тэгвэл нэмэх дээр марцаага нэмдүүлэх тийм зөвсөлт байдаг юм уу байдаг юм уу? Хувьцаа барьцаалж болохоор асууж байгаа. Яг нь барьцааны гэрэн дээр бол одоо хэрвээ үнэхээр за энэ барьцааны үнэл зөвлийн үнэлгээ нь одоо энэ бондын иргэн төлөлтийн дүнгээс одоо дүнд хүрэхгүй байвал одоо компаниас нэмэлтээр одоо хөрөнгө гаргуул болно гэсэн одоо зөвсөлт бол байгаа. Гэхдээ энэ компани хувьцаа одоо өөрөстэй л 23 лу унжиж тэр одоо иргэн төлөх үнийн дүнд одоо очиж штэ үнийн дүнгээс таашгүй очиж байгаагүй штэ энэ чинь тийм гэхдээ 23 лу очих нь гэдэг чинь одоо компанийн үнэлгээ бол 20 тэрбумаас доош умчиж гэсэн үг тийм тэгэхээр 20
Энэ компани болохоор өөрөө 19.4.19 тэрбум төгрөний ашигтай ажилласан. Ийм дөрөвөн гэдэг нь тэгэхээр суугаа шүү дээ. Зүгээр ер нь яд ингэж аахгүй. Дансны үнэ болохоор өөрөө 21 давцсан байгаа тий. Тийм. Ийм компаниг одоо 20 доош үнээр одоо Тэр муугаар атгаад нэг давлтгаар л байх хэрэгтэй байхгүй тий. Тийм тийм. Тэгэхээр одоо ингэж шүү дээ. Андрайтер компани зүгээс тий. Тус эрсдлийг бид нэр бас адилхан дүгнэж байгаа шүү дээ. Тэгээд өмнөлтөн дээр дүгнээд тэгээ гэрээндээ бол нэмэлт одоо заалтууд оруулж өгсөн тэр хэсэг байгаа байхгүй. Тэгээ хэрвээ шаардлагат бол нэмэгдэнэ. Энэ бол яг хөрөнгө оруулагч талаар бодсон зохицуулалтыг хийж өгч байгаа байхгүй. Тэгээ үнэхээр 20-оос доош өмнө гэдэг бол бид нэр одоогоор асуулахгүй. Яг нь үнэхээр дөхөн албаар одоо их хэмжээний ширхэг тий нийлүүлж унгаад болвол зах зээл төр бол тийм юм. Одоо энэ асуулт биш. Их хэмжээний хүн их хэмжээний гэдэг чинь одоо юу шүү дээ. Тэгээ 800 сая 200 сая хаа. Тэ? 250 сая тий. Биш биш. Юу free float нь 200 сая ширхэг. 200 сая тий. Тэгээ 200 сая. 200 сая дээр за нилээ хүн авсан хүн за нилээ авсан баах. Жижигээр олон хүн авсан баах. Томоор авсан ч юм уу 200 сая дотроо томоор авсан хүмүүс бол хавцааны ханш унаасаа гэж мөрөөдөх байхгүй тий. Үтэр тэгж өөр өөр хакери хийх хүн ямар хүн байх вэ? Жижигүүд нөгөө нэг скэнд санхүүгийн хэрэгцээ гараад ч гэдэм үү те ингээд ч мянган зүйн шалтгаанаас зарч нийлүүлнэ үү гэхээс өөр л тэр чинь олон өдөр дараалж унахгүй нэг тийм төв төв зөвлөлтж байгаа юм шиг. Тэгээд зэрэг өсөлттэй байх юм. Нөгөө одоо тэгэхээр компани нөгөө нэг бид нар интернет дээр Facebook-ийн группууд дээр харж исэн. Одоо нэг асуулт над зүгээр оо та хэдээс яг энэ үед бас тэрийг асуухан зүг баг гэж бодож байгаа юм. Одоо бовцаа гаргаж явах үед хийсэн санхүүгийн төсөл дээр одоо 2021 22 оны зорилтууд байсан. 2021 оны хэлгүй те. За тэгвэл одоо ингээд бондих дээр мэдээж одоо ийм цаг үед шинээр хийж байгаа юм чинь төсөл нь өөрчлөгдөх байх л та. Гэтэ тэр яг тоонууд дээр гасан гол ялгаа яг юу юм дээр прожекшнуд өөрчлөгдсөн юм бэ гэдэг дээр жоохон мэдээлэл өгвөл. За ер нь яг хуу прожекшнуудыг боловсруулахад за одоо яг хувьцаа гаргаж байгаа хэрэг тийм прожекшн боловсруулж байхад ер нь бол бид нэр эдийн засгийг тийм дундаж өсөлттэй тийм одоо актер сайн ч юм уу тийм өсөлттэйгээс илүү дундаж өсөлттэйгээр тооцож гаргаж ийсэн. А гэтэл яг одоо ингээд 2020 он дээр бид хүлээдэг бол алхаад өрөөд ирэхэд бол эдийн засаг бол төсөөлжсөн шал өөрөөр явж эхэллээ тий. За тэгээд хинийч төсөөлж байгаагүй ян зүрийн өвчин амьдгийг тий эдийн засагт нөлөөлж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэнтэй холбоотой л бид нэр төсөөлөлөө шинжилж байгаа. А тэрнээс биш анх ингээд буруу төсөөлж байгаа хэрэг янслаад байгаа юм бол байхгүй шүү дээ тий. Уусаал төсөөлөл шинжилж болно шүү дээ. Шинжилж болохгүй гэсэн ойлголт байхгүй шүү. Тийм болохоор ягаад шинжилж юу нэр үнэлж ингэч вэ тий? Ямар нөлөө юу ямар мадуу шин ковидын нөлөө байж болно шүү дээ. Ийм болохоор ингэж шинжилсэн гэдгийг л асуу. Одоо харин яг тэр чин талаар л яриад тий шүү гамбал та. Окей. За. Бид юу бодоор байж яриад тий. За. Дараа нь шинжилс. Ер нь тэгэл яг хав компани бол төсөөлөл тэг гүйцэтгэл хоёр бол яг ихний үйлдлэр бол хоёр зөрүүтэй явж байгаа тийм нэг нь бол дундаж гүйцэтгэл маань бол илүү өндөр хэмжээтэй явж байгаа байхгүй гэхдээ одоо бидний зүгээс ч юм уу тийм андрайтер компани зүгээс тухайн төсөөллийг одоо тэгэл нэг актер өндөртэй одоо энэ жил одоо энэ жил 4.9 тэрбум ажилласан тэрбумтай ажилласан гэнгүүтэл дараа жил 6 тэрбум гээл өсгөөд байх өсгий гэж одоо харахад одоо эдийн засгийн юм тий ороо босгоны нөхцөлд бол яаж ч одоо зүй зөвхөлт нийцэхгүй байгаа байхгүй. Тийм болохоор одоо бол дараагийн 2 жилийн төсөөллийг илүү арай жоохон буулгаад тий тэрний дараа жилээс илүү өсөлттэй байхаар ер нь бол төсөөлж хийсэн байгаа. Бид нэр бондын танилцуулгаа ер нь бэлтгэхэд бас одоо өмнөх төр 18 оны IPO юм үеийн үн цаасан танилцуулгыг бас угаасаа харсан. Өмнөх төсөөлөлт нь одоо 18-19 оны гүйцэтгэлийг харьцуулж үзсэн. Ер нь тэр үед маш өндрөөр одоо өндөр өсөлттэй эргээр төсөөлж байгаа бүгд тэрэл дүгнжсэн шүү дээ. Гэхдээ одоо тэр одоо төсөөлтөд гүйцэтгэлийг харьцуулад үзэхээр манай компани байнгын ер нь давж исэн. 19 оны гүйцэтгэлийг бол дандаа нэг 10-30% илүүдэлтэйгээр ер нь давцсан байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн одоо өндөр өсөлттэй бол үзүүлнэ гэж ер нь компани төсөөлжсэн. Гэхдээ 20 оны эхний үеэрэлт ковидын нөлөөгөөр манай эдийн засаг 10.7% буурчлаа шүү дээ.
Тийм болохоор одоо энэ ковид гэдэг том эрсдэл байна. Монгол банкнаас одоо зөвлөө одоо хугацааг өнөөгөр хойшлуулж ажилт юм уу те. Ийм том том нөлөөлөлүүд байсан болохоор андрайтерүүдийн зүгээс танаа энэ одоо төсөөл юм нэлээд сайн одоо дараа те. Өмөрчлөгсөн эрсдлийг айлуулах тооцоолоод төсөөлж нэлээд бууруул тавьсан нь тэрэ. Тийм байна. За зүгээр би юм асуух зүгээр та яг сулсан уугүй зүгээр мэдчихвэл хариулж болно. Одоо миний ойлгож байгаагаар бол LinkedIn-ээр чинь бол application байгаа үү тоо? Бага бага байна хэрэгчтэй. Тэнд чи одоо нэг за зээл авч байгаа бах. Тэгээ янз бүрийн үйлчлэгэнүүд бах тий. Үйлчлэгэнүүд тий юм хөдлөж авдаг тий. Хоол моол тахдаг мөн үү? Тэгсэн хэрэгтэй application. Урчлал байсан юм. Нэмэлт үйлчлэгэнүүд байгаа гэхдээ тэрэн дээр нэмэлт супер ап гэдэг бол яг гаргаж ирсэн нэрсэн. Гэхдээ тэр одоо клиентийн бүх одоо байсан одоо үйлчлэгэнүүд бүгд клиентийн хөвөрөө байсаар байна. Тийм үү? Чи тэндээс одоо орлого олж байгаа юу? Тэнчнээс гол олж байгаа орлого бол төлбөр тооцооны орлого. Төлбөр тооцооны орлого тийм. Аа, өөрөөр хэлбэл чинь зээлийн шимтгэл болон одоо энэ үйлчлэгээ сервис хийж байгаа. Тийм тийм. Одоо яг клиентийн одоо орлогын бүтцийг ярих юм бол одоо бүр дийлэн хэсэг нь бол угаасаа бүр бүхлээрээ бараг зээлийн ер нь шимтгэл орлого байгаа. Төлбөр тооцоо бол маш бага үргэлжлж байгаа. Тийм. Тийм. Одоо шинэ нэг доороо одоо юу ч юм нэг юм тустаа гарсан шүү дээ. Тустаагаар авсан тийм. Одоо нэг супер ап болсон шүү дээ. Тустаа шал нэг бүтцийн харахаар зэрэглэдэг компани болсон байх шүү дээ. Зэрэглэдэг компани. А гэхдээ тэдний төлбөр тооцоо лендер явж байгаа. Супер ап тийм одоо төлбөр тооцоо лендер явж байгаа. Лендер явж байгаа. Тэндээс ихтэй бас нэг гол гол нь тийм. Тэндээс энэ өөрөө супер ап бол лендинг зэрэглэдэг компани тийм. Ганц тэмсэн дор байгуулагдсан лендинг зэрэглэдэг компани. А гэхдээ супер ап одоо хитэрч гэдэг компани бол лендинг яг доор орно байгуулагдсан охин компани. Энэ компани бол одоо Монгол банкнаас төлбөр тооцооны одоо их тусгай зөвшөөрөл авсан бүх төлбөр тооцоо энэ компаниар явж байгаа. Тэгэхээр лендинг мэний одоо 100% ахын компаниар дамжиж болохоор лендинг мэний ер нь гүйцэтгэж байгаа гэдэг л шиг. Ерөнхийн угаасаа нөгөө анхны концепт чинь мөнгөний урсгалыг л бий болгох гээд байгаа шүү дээ. Өөр төр open одоо source янз бүрийн application-уудыг байршууллаа. Зүг зүг. А юун дээр та удирдлагын яг заага өдөр нэг юм юу л хэлээ л нэг Facebook, Twitter мэдээг нэг удирдлага нь өөрчлөгдсөн тэргээд тэр юм өвж илээ зүгээр яг зүгээр миний харахад бол яг тоо харахад өөрчлөлтийг харахад бол яг үгүй юм шиг өөрчлөлтөө үгүй юм шиг байлээ тий угаасаа perspective system тийм л байлээ а зүгээр яг тэр нэг угаасаа дэшэ яваад ан системс чинь Монголынх тэгээд дэшэ Сингапур Сингапур гээд хэдэн нэг басаа зэрэгтэй 3-4 компани л яваад байгаа шүү дээ. Тэгээд төртлээ тий. Би цаанаа л өршөлтэй үйл бол Монгол өршөлтэй үйл гэдэг юм шисэн. Тэгээд ер нь дэлхийн өдөрлөг бол хэвээрээ. Хэвээрээ. Шэр өдөр нь гэсэн хэвээрээ. Тий. 30. Тэгвэл нэг 3 бодгол 4 бодгол Сингапурынхан тий. Тэгээд яг одоо ер хэвээрээ л. Сошиал дээр яваадсан юм нцаах хэрэгтэй шүү дээ тий. Аа миний хувьд бол Монголынхаа яг нөхцөлөлийг лендихээ өөрчлөлтийг харахаар бол ямар нэгэн өөрчлөлт байхгүй лээ Монгол. Өндөр бол тээ 75-25% тийшээ ингээд байна шээ. Өдөөлөхтэй юм биш үү? Хий. Манай одоо биржийн сайт дээр тавьсан одоо ер нь мөнгө осголт хийхээр бас нэг одоо нэг боттой боттой бус мэддэхгүй янз бүрийн таамаг мэдээлэл их орж ирдэг л тээ. Тэгэхээр яг компаниуд доор доорны тайлбар хийж эргэлзээг алга болгочих нь ер нь зүгээр юм шиг санагдана. Манай биржийн сайт дээр бол ер нь үнцаасны танилцуулга бүгдээр нь тавьсан байгаа. Одоо тэгээд тэр танилцуулгад бол одоо хуулийн дүгнэлт, үнэлгээний дүгнэлт тий. А тэдний дүгнэлт бүгдээрээ цогтой хавсарлагдсан байгаа. Хуулийн дүгнэлт түүн дотроос хуулийн дүгнэлт дотор одоо компани жинхэнэ өдрлөгийг одоо хэрэгжүүлэх чинь хий юм бэ гэдэг хэсэг байгаа. Тэр нь бас одоо тэрийг шууд унш танилцуулж болно. За ер нь яг одоо шинэ учирлаас би асуулт асууя л та. Одоо манай учирлал байна одоо бас үнцаасны компанид одоо үйл ажиллагаа явуулж байна тий. Одоо харилцагчдтай харилцаж байна. Чин одоо шинэг ленд бондыг те хүн танилцуулгад хэр ихтэй те танилцуулж ийн хүмүүс төрн би өөрөө хөвний хувьд үү те одоо нэгдүгээр орж ирж байгаа хүний асууж байгаа асуулт нь ийм байна да бонд байна энэ бондыг авчвал яах вэ хадгаламжийн хүүч нь 11 12 хүртэл тэндээсээ татвартлууд байна
Гэт за тэнгуут мэдээж одоо нэгдүгээр сайн бидэн нүлэн гэж бонд гарлаа. Тэрнээс ихэнтэй бүр хаалта нэг тийм хаалта бонд би авах уу гэсэн. Хаалта бонд зүйл эмгэрсэлтэй шүү дээ. Яа тэгэхээр санхүүгийн зохицуулахаар хөрөнгө бирж ярь хянагддаг. За дээрэс нэмээ та хэдийн саяны дуртаг аудит үнэлгээ хуулийн компани дүгнэлт байхгүй. За нэмээ андрайтрийн компаниуд өөрсдийнхөө нэр төрөөр ингээд оролцоод юмыг хянаж байгаа шүү дээ. Тэгэхээр би одоо ийм юмаар хянагдсан бонд бол одоо манай салбарын бүхэл гол мэрэгжлийн байгууллагуудаар ингээд хамжаад аваад ирсэн учраас тэр одоо түгээмэл буруу ойлголттой юмнууд бол байхгүй. Одоо зөв бус юмнууд бол байхгүй болоод энэ шаардлагыг хангаж гарч иж байгаа. А зүгээр яг ахуу ахгүй юу гэдэг бол өөр их шийдвэр байна. Би бол их хүний хүчилж юм ахвалтгүй. А тэгвэл ямар ч зөв энэ жил бонд авахд бол 5% төвтэй болсон гэдэг чинь таатай байгаа. За тэгээ нэг жилийн бонд хэрвээ энэ лендинг бонд 5 жилийн бонд гэсэн бол бид шал өөр юм ярина. А ерөөдөө нэг жил доторх бондууд харьцангуй эрсэл багтай байдаг. Ер нь нийтлэг жишгийг харж байгаа. Одоо 5 жилийн бонд гэх юм бол бүгдээрээ айгүй бүгд л одоо ингээ арай өөр төрлийн тоо бодох байхгүй юу? А тэгэхэд нэг жилийн бонд гэхэлэр чинь энэ чинь ерөөхдөө бас одоо хүн болгоны хувьд төсөөлж болох үс нэг ойрын ирээдүйд төлөгдсөж байна. За урд нь би яг хүн хувьцаа барьцаалсан бонд төр дээр ганц хоёр өөр нэг юм дээр ажиллаж байгаа хүн түрүү миний ихэнх асууд шиг зөв хувьцаа барьцаалсан гэхээр өөр өөр хүний хувьцаа барьцаалсан гэхээр зарим хүн жоо хойлгодог юм билий. За зарим нь бол найдвартай гэж үздэг, зарим нь жоохон уламжлалт сэтгэлээр үл хөдлөхөрөнгө байхгүй ч юм уу гэдэг нэг юм асуужил гэдэг юм. Тэгээд иймэрхүү л байгаа. Тэгээд дээрэс нэмээд бонд бол мэдээж хувьцаа шиг өндөр үнэтэй. Шинтгэл нь бол бага шүү дээ, тий. Худалдаж авах зардал нь бага. А тэгэл одоо араас нөгөө нэг юугаар тайлбарлачихлаа юм л та. Одоо хадгаламжтай байсан бол цуслуул одоо юу болдог вэ? Үгүй алддаг. За бонд авах юм бол өдөр болгон гэдэг хэдэн зуун саяар нь авъя гэх зэрэг байдгүй ч гэсэн ерөөдөө бонд авсан хүн зар гэхэд унцаасны компаниуд нь хоорондоо ярилцаа зах зээл үүсээд хилцэл бол хийгчэл байдаг. Тэгэхээр ийм ийм учиртай шүү. За тэгээд авна гэвэл авахгүй гэдэг бол тавруу шийднэ. За ямар ч зэн ийм бүтээгдэхүүн байна л гэж хэлж байгаа. За уул нь бол бид нар ганцхан бонд гарцыг тойроо ярьж явахгүй ш. Сар болон хэдэн арваар л бонд гарч ивэл уг нь бол тийм хэрэгтэй бүтээгдэхүүн. Одоо ганцхан гарсныгаа одоо бид нарт бол үндэ шүүмжлэх юм бол хоогтаал. Баярлалаа төлөж явна гэдэг шиг тий. Зүгээр эн чинь нийтлэг нэг юм асуудал байгаа шүү дээ. Ер нь шинэ бүтээгдэхүүн гарахаар ингээм хүмүүс айгүй их боломжтойсэн өнцгөөс ханддаг тийм үү? Тий айгүй асууж байгаа юм. Тэгээд дээрэс нь мэд түрүүн чамагийн хэлдгээр үнцаасны танилцуулга уншдаггүйгээс болоод бас асуугаад байна уу гэх байгаад байдаг. Одоо жишээлбэл харах юм бол байдаг байхгүй юу бүгд л тий дүнлтүүд дээр ингээл. Одоо айгүй олон компани IPO дээр харж байгаа зүгээр л уншихгүйгээр л асуугаад байгаа юм шиг санагддаг л. Нэг судлаад байгаа юм шиг хүртэл судлахгүй. Зүгээр ингээд бичсэн байгаа юм их тий 100 эддгээр хуудсан дээр байгаа юм хараагүй л байдаг байхгүй юу. Тэр яг нь тиймэрхүү юм ажиглаж хэлдэг. Өөр бус дараа бол нэг одоо. Одоо тэр нь тэр би танаа бондон дээр харчаад ганц ботсон юм. Ямар ингээд олон хүнд хүргэж амжихаар ямар богинохон оногт газ хийхэр шийдсэн юм бэ гэдгийг бол зүгээр бодож ирсэн. Итгэлтэй. Одоо дөнгөж сонсож байгаа хүмүүс бол одоо бас зарим нь амжих, зарим нь амжихгүй шүү дээ тий. Бас болсон нэг хэсэг. Зах зээлийн өрөөнд бол ойлгоч чинь тийм үү? За бонд окей. Гин сонсож байгаа хүмүүс чинь гин бонд гингүү чинь юу илээ ингээ паниктэж тэлээ тий. Толгойдсоо за нэг бонд юм байнгээ ингээл болгож байгаа нь 5 хоног бодож байгаа л. За одоо энэ яаж авдаа ингээл хэмлүүгээ ок гэсэн чинь хугацаа тусцсан. Тийм үү? 5 ажлын 5 өдөр биш ажлын 8 өдөр ч юм уу 10 өдөр ч иш болоо хүмүүс шүтгэж. Тэгээ юу яа тийм үү? Одоо чинь танайха одоо бонд одоо 250 биш тий. 250 барьцалсан тусаалцсан баа шүү тийм үү одоо. Босд хувьцааны ямар нэгэн байдлаар зэлийн гэрээнд өмнө нь ажилласан халтай бонд зэлийн гэрээнд тийм баг юм. Тэгээ 250 сая бол яг одоо анх хэрэгтэй тусны дараа 5 өдөр дотор тусгаарлагдана гэх үнцаасны хадгаламжийн төгтөл. За тэгээд босд одоо үлдсэн одоо үнцаас анц тэмсэн үлдсэн одоо 350 сая ширхэг хувьцаа бол багахан хэмжээ нь бол яг нэг тийм тусгаарлагдсан юм бол байгаа юм билэ. Гэхдээ одоо өндөр дүн бол биш. Тэгээ би яагаад гэж асууж байгааг гэвэл дахиад бонд гарахгүй гэж асуухад байхгүй энэ нэг амжилттай явчлаа гэж бодъё тийм үү. Тэгэхээр үгүй угаасаа жижиг жижиг зэлийн хэрэглээ маш их байгаа учраас нэг лендинг пэйж руу оронгуй зэлээ өгөөч гэдэл бүгэн коммент хийдэг чинь хэрэгцээ байна гэсэн үг шүү дээ. Тэр шиг ингээ хэрэгцээ гар уу дахиж гаргуул явах бол гэж ахгүй. Сайн нөө ярьсан нөө тий лендинг пэйж руу ороод ингээ лин аг зэлээ өгөөч энэ төр гэдэг юм их байсан гэсэн шүү дээ. Энийг бол бид нар ер нь нөгөө талаас нэг талаас хүмүүсээ жоох муугар төсөл байсан. Бид нар бол маш сайнэр төсөл байхгүй юу? Энэ компаниудаа 5 дэрт маа босгоод
хүмүүс зөөлөхөд цаан аби авья гэсэн хүмүүс бол ерөөсөөр хангалттай байгаа хгүй. Эрэлтэн хангалттай байгаа. Тэ? Тэгэхээр нөгөө талаас миний бодлоор маш олон зөөлийн аппууд байгаа тийм үү? Бараг нэг хүн бараг бүгдэн тэмж гэж магадгүй тийм үү? Зөөлөх зэрэг үүдэхгүй. А? Үүдэхгүй. Тийм байх батал бий юу? Яг юм энэ нөө сай зөөлөх нөгөө өгөөч энэ гэдэг юм ярьсан гэсэн шүү дээ. Энэ нөгөө талтай болгосон манай компани маань одоо энэ ковидтай холбоотой нэрсдэлтэй орчинд нөлөө нөгөө зөөлийн олох шалгуураа илүү чангаруулсан. Тэгэхээр одоо хүмүүсээс тэр мэдээллийн дахин шаардаж аваад зөөлийн одоо үйлдэл нь хэрвэн те ерөнхий төлөв чадвар хэрвэнэд ер нь ахин тооцоолоод үнэхээр эрсдэлтэй хүмүүсийг ахиж одоо зөөлийг авах хэрэг нь бол хаагаад явж байгаа юм бол байгаа. Тэгээд нөр бусад аппликейшнуд байгаад байна гэдэг. Гэхдээ манай лендинг мэн бол ер нь энэ одоо бичил хэрэглэний зөвлөлийн зах зээл дээр бол ер нь номер 1 тэргүүлсэн байх зэрэг хадгалсаар байна. Үүн дээр нэг хэдэн одоо тоо баримт дуртад бол за 2019 онд манай лендинг мэн компани маань нэг нийт 1.9 сая удаа зээл олгосон. За маш их тооштой сард 100. За би энэ нэг тоо бас бэлдсэн байна. Тэгээд үүн дээр харсан. За үүн дээр тэгээд за 1.9 сая удаа зээл олгоод нийт бол 424 тэрбум төгрөний зээлийг бол олгосон байгаа. Давхарцын доогоор тий. Давхарц гэж бас яг нийт олголтын дүн шүү дээ тий. Хэдэн хүн болсон нь олон эргэлттэй байх тий. Мөнгө эргүүлж ин гэсэн үг шүү дээ. Олон эргэлттэй. Тэгэхээр энэ бол ер нь манай компаниуда үйл ажиллагааны цар хүрээ хэр баг ер нь харуулах тав байна. За би нэг хэдэн тоо хэлчихье заа. Би юу Investcore, Lend, ADB, тэгээ Vic энэ дүрийг харьцуулсан. Угаасаа энэ дөрөлт манай дээр брокерын шиг үнц компани компани бүтээж банк шүү дээ. За юу гэж юм заа. Харилцагчийн харилцуулга гэвэл Vic гэдэг. Vic. Сүүлд Япон. Пандемийн сүүлд Японы эзэмшил компани. Хуучин баяа алтар байсан. Хуучин баяа алтар за. Тэр зэрэг гардаг юм. Гардаг юм байлээ. Авиж ичхэн. Тэр би харьцуулаад харъя хэлий заа. За харилцагчдын тоогоор бол нийт оо энэ дөрвийн нийлүүлсэн харилцагчдын 44% нь клиент дээр үүд юм байна. За ёо 19 оны байдлаар шүү. За асетийг харах юм бол хөрөнгөний харьцах юм бол 35% нь лент дээр байдаг юм байна. Өрийн үр 43% нь клиент анхаараа энэ дөрвөд дотроо нэгэн өртөө гэсэн үг тийм баг. За equity бол 24. За орлогын хувьд бол 43%, ашгийнх нь 31% нь хэдэлж байна. Энэ дөрвөд дотроо л. Тэгэхээр ерөнхийдөө бол мэдээж бүхэл талаараа нэгэн өндөр байна л та. Гэхдээ бас мэдээж үр төлбөрийн хувьд ч гэсэн бас өндөр байна тий. Угаасаа том дүнгээс ярьж байгаа юм чи том л дүн яригдаж шүү дээ юм бүгд. Одоо ленд төр одоо танаас ингээл 3% тий лендин 3% гэдэг чинь бусад банк усуудын хэдэн хувьтай тэнцвүү тий. 3% үр төлбөр гэдэг чинь бусад банк усуудынхаа юугаар нь тооцох юм бол хэдэн хувьтай. Гэт ер нь бол яг бусад банк усууд ч гэсэн нөгөө нийт бас үр төлбөртэй харьцуулж байгаа л тэр энэ одоо гарч ирэхтэй тэр нь 3 байна уу 5 байна уу тийм а тэгээ тэр 3 5 гэсэн жишг тэгэл дүүцэд явж яах нь гэдэг чинь л багхгүй юм ер нь бол тэр нь ч мөнгөн дүнгээр ярьцрахад жоохон сонь нь тийм тэгээ гүн дээр бас дуртаад одоо лендинг юм байна уу одоо өөр дээр бас нэлээд өмнө өмнөх үр төлбөр нэлээд байна гэж ирж байна шүү дээ тэгээд бус компаниуд нь гэсэн нэлээд ер нь үр төлбөр байгаа ард тэр тийм ялангуяа Investcore гэсэн тийм гэхдээ эдгээр нь одоо бизнес модельийг харьцуулаад харахад за Investcore бол жишээ нь одоо манай клиент юм шиг тийм одоо богино хугацааны зээллээс илүү уламжлалт зээл болгож байгаа тийм. Тэгэхээр тэр компаниуд одоо яг ямар хэдийн хугацаатай ямар нөхцлөөр санхүүж үтж байгаа юм. Банкнаасаа хэд нэг жилийн хугацаатай зээл авч байгаа юм тийм. Тэр нь сонь тийм. Манайх бол за жилийн хугацаатай банк гаргалаа гэхэд тэрийг нөгөө талдаа нэг сарын хугацаатай зээл болгоод өгч байгаа тийм. Тэгэхээр жилийн хугацаанд манай тэр одоо бондоор авсан зээл бол 12 дахин эргэлтчихэд гарч байгаа гэсэн. Тэр одоо бус банк ус бол одоо нэг жилийн хугацаатай зээл авчаад тэр 3 жилээр төвчж тээ. Тэгэхээр тэр чинь одоо ерэн төлөх чадварт нь яаж нөлөөлөх юм? Тэр чинь бол бас арай нэг энэ одоо бизнес модель ашиглахад харьсан өөр байгаа хэлтэй юм. Миний хувьд бол би зах зээл дээр шинэ бүтээгдэхүүн гарч ийн гэдэгт нь баярлж байгаа. Угаасаа түрүүнд хэлсэн шүү дээ анх эхлэхэд хэлжсэн сүүгээс хөш өр бонд үнийн бичлэг гарсан вэ гэдэг одоо ингээд лин гарч байна. Тэр нь өөрө сайхан байна. Шинэ бүтээгдэхүүн. Тэгээд асуух яг боломж байгаа яриандэл асуулаа.
цаг агууд очив байт те очих учраас ихэдөө боломжийн хүмүүсийн янз нэс асуучлаа. Тэгээд өөр тойрын хувьд ярихаар ч юм уу те бидний асуугаагүй ч юм уу те а гол поинт ч юм уу те юм байвал ярьж болно. Тэгээд юм өндөрлээ. За за. Гоо яах вэ? Тэгээд одоо ярих гэсэн бүх юм л одоо асуулаа штэ. Тэгээд яах вэ? Ер нь Лэнд Бонд сонирхоод байгаа юм хүмүүс маань те шууд анхдагч их сурулжаасаа мэдээлэл аваарэ те хин нэгний твиттер ирж иргэсэн те эсвэл хин нэгний комент бичсэн ямиг үнэн мэдгүүлж авч байгаа нь жоохон харамсалтай байгаа те. Тийм болохоор альва мэдээлэл авахаар бол анхдагч их сурвалж дээр нь очиод тэрийг авч ягаарэ. За тэгээд Лэнд Бонд аваарэ. Анхдагч их сурулжаасаа асуул артна өдрөөр хариулал яваадгаа шүү те. Хариулал яваадгаа шүү те. Тэгээд дахиад хүмүүс таагаад үдик сайхан шүү. Яг манайхны нөгөө нэг мэдээлэл баг байгаатай л ботохтой. Гэтэл танаа чинь мэдлэг болох юм зэрэг юм яваад тахшгүй шүү дээ. Тэ. Зөндөл контент. Зөндөл контент хийж байгаа. Ер нь олон нийт рүү нэлээд чиглүүлсэн юм хийсэн л дээ. Тэгээ энийгээ болон ингээд өргөтгөлөө явмаар байгаа хөөх тий. Бид нар гэсэн одоо ер нь одоо за татгад захиалга дууссан гэсэн ер нь өргөлүүлээд одоо явуулна гэж одоо төлөвлөж байгаа. Тэгэхгүй бол одоо ингээд нэг яг өөртөө нэг бод гаргах тий баахан ингээд ингээд тэгэл трийг хайчлаа чинь тэгэл. Тэ. Тэ андрагийн компани үүдчихсэн онда манай бонд манд амжилт нэгдүгээр амжилттай босчихсон. Хоёрдугаар одоо амжилттай босчод хоёр дахь зах зээл дээр одоо сайн идэвхтэй харилцаалагдсан. Хөрөнгө чадвар сайтай байгаасаа гэдэг үднэс ер нь сайн хэмжээгээр ажиллаж байгаа. Гэтэ одоо шин хэдэн үтэй байгаа лээ? Түн 57. Өнөөдөр юм байна лээ. 57. 2.9 тэрбумын хэд байгаа гэдэг би одоо 10 бичигдсэн байгаа. 20 оны 6-ны 18-ны 17-ны өдөр юм байна лээ, тий. 3 өдөр дотор л гэсэн үг шүү дээ. Одоо 2 өдөр яваа шүү дээ. Одоо яг 2 өдөр байгаа. Одоо тэгээ манай монголчууд чинь хамгийн сүүлийн үед шамбаралтай л бол юм бол цаа. За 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 замш хүсээ тэгээд бид нэр ирж ирээ ярилсан чамада баярлаа. За баярлаа. Тийм. За. За тэгээд за сайн байцгаана үзэгчдэр энэ удаагийн дугаар ингээд өнгөрлөж чинь дараагийн дугаараа. За баярлаа. Баярлаа.